Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Цэнгэл маа мөн үү? Тийм ээ. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайртай ээж Одгэрэл дүү Цэвэгмэд хоёроос мэндчилгээ илгээсэн байгаа. Илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай охиндоо энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг охиндоо хүргэж байна. Миний охин үргэлж сайхан инээмсэглээрээ ирээдүйхээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлон зөөлөж яваарай. Охиноороо ээж нь үргэлж бахархаж ийм сайхан охинтой бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Миний охин хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан инээмсэглээрээ гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Ухаалаг хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд дуучин Уранзаягийн дуулсан Охиндоо хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа юм аа. За, баярлалаа. За, хоёулаа танд зориулсан энэхүү дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт охин Зингэлмаа та төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ухаалаг хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай ээж Одгэрэл дүү Цэвэгмэд хоёроос нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний нэрээ бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай ээждээ болон дүүдээ хандаад хэлэх үг байгаа болов уу? За, юуны түрүүнд мэнд хүргэсэн гэр бүлийнхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ өдөр намайг хүн болгож төрүүлсэн ээждээ бас чин сэтгэлээсээ хайртай шүү гэж хэлэхийг хүсэж байна. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ нуруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За, баяртай.